Хамгаалахад анифрон тус болно. Интернеттэй амьдрал илүү хялбар. Та 4000, 9000 төгрөгийн картаар цэнэглээд 3 ГБ, 5 ГБ нэмэлт датаг бэлэн аваарай. Data Plus. Mobicom. Хүүхдийн хувцсны ангижруулагч хөвсгөр зөөлөн мэдрэмж Pink Soft Baby 4600 төгрөг сансрын бүх салбараар. Цэр ховголж уушиг цэвэрлэн зөвгийн балтай коплет сахаргүй Якоб ханятнаас хагцсан. Шинэ бүтээгдэхүүн худалдаанд гарлаа. Махин Pix хувьцаат компани. Шууд хөөсөөрөө гардаг бактерийн эсрэг саван Bubble. Та дээд сүүний 5 хайрцгийг зөвлүүлээд нэг сүүгээ бэлгэн аваарай. Хаяг томгийн дэлгэцэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Golden Plum. Артстай чацарган. Байгалийн оливитаминд дархлаа сэргээх шүүс. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. За үзэгч та бүхэнд шинэ сарын шинэ эхний өдрийн мэндийг хүргэе. 2018 оны 11-р сарын 1-ний өдрийн пүрэвгаргийн Монгол Коммент нэвтрүүлэг оройн 18 цаг 1 минутад үзэгч та бүхэнд ТV телевизийн 1-р студ Тэнгэрлэг радио FM 103.6 төлөвлөгөөнүүдээр шууд хүрэхэд бэлэн байна. ТВс Mongolia пэйжд лайк дарж нэгдэн та бүхэн нэвтрүүлгийн туршид бидэнтэй үзэл бодлоо цензургүй сайхан илгээж хуваалцаж оролцож ярилцах боломж байгаа гэдгийг тоддгоё. За асуудлууд их халж байгаа. За арга байхгүй эфирээс олгогдож байгаа цаг бас жоохон давчуу. Товчгоо тодорхой байхыг хичээж ирмэлцэн. За нэн тэргуунд бол энэ нийгмийг нэлээд тийм таагуур амьсгал дээр аваад хичээд байгаа жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн зээлийн асуудал бол хавтгаатай явж эхэллээ. За өнөөдөр энэ асуудал бол үндсэндээ төр засгийн өндөр албан тушаалтнуудаас салжлаа. Их хурл засгийн газрын сайдуудаас одоо арай жоохон дунд түвшинд орж эхэлж байна. Өнөөдөр төрийн өмчт бодлого зохицуулалтын хорооны даргатай холбоотой асуудал яригдж байна. Төв банкны удирдлагатай холбоотой асуудал яригдж байна. Бүгд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авсан байх баримтууд илгээгдэж эхэлж байна. Улсын прокурор, шүүхийн байгууллага одоо үндсэндээ бүр сүүлдээ бүр энэ үйл ажиллагааг хянж шалгаж нийтэд дэлгэх ёстой аудитын байгууллага хүртэл өөрөө энэ асуудалд нэр холбогдоод ороод ирсэн асуудал. Мэдээллийн цахим сайтууд за тэр дундаа icon цэгийн сайт бол үндсэндээ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн энэ хууль бус санхүүжилт их усүрийг олгосон асуудал төр бол маш идэвхтэй ажиллаж байна. Олон асуудал, олон баримтууд ард ардаасаа шилжүүлээд дарна дэлгэгдэж байхад өнөөдөр дахиад АСМ зохион байгуулсан 87 тэрбум төгрөгийг самжигдуулсан 17 нэр бүхий албан тушаалтны асуудал гарч ирлээ. 17 хүн 87 тэрбум төгрөгийг төр төмнөөс төсвөөс хулгай хийж идсэн асуудал гарч эхэлж байна. Энэ яах юм бэ гэжсэн чинь эргээд өнөөдөр бас нэг ноцтой баримт нийтэд дэлгэгч эхэлж байгаа нь тариалан эрхлэлтийг дэмжих сангийн асуудал болж байна. Төр хүчрхээ болж эхэлж шүү дээ одоо. Арай нэг энэ төр олон нийтэд бас нэг арай нэг жоохон үнний голчтой байгаа нь цөөдөж эхэлж байна. Энэ хулгайчудаас үндсэндээ хүч мөксдөж эхэлж байна. Бүр хүлээн зөвшөөрөх хандлага руугаа явж эхэлж байна. Одоо 21 тусгай сангийн одоо засгийн газар 21 тусгай сангийн үйл ажиллагаанд нэгдсэн шугамар хяналт шалгалт оруулах гэсэн.
Хэн орохын гэсэн чинь яг нөгөө авилгатаа тэмцэх газар прокурор нөгөө аауд итийн байгууллага бүх одоо өнөөдрийн хууль бус мөнгөтэй гар бие холбогдсон хууль хүчний байгууллага одоо хяналтын байгууллагууд орох. Үр дүн хүлээхэд хүртэл инээдтэй болж эхэлж байна. За ингэжсэн чинь бас нэг ноцтой асуудал явж гисэн. Хот дүүргийн удирдлагуудтай холбоотой нийслэлийн засаг даргыг огцруулах тухай асуудал ирж байна. Энэ хотод болж байгаа болохгүй байгаа асуудалд бас үр хариуцлага хүлээх хин нэгэн байх учиртай. Хотын хөгжил зохицлоо олон асуудлууд яригдж байна. Хотын эргэн тойронд байгаа энэ их өмнө сан хоолон бантан бодлон хутгалдан хууль бус худалдаа намын авилгагдсан энэ нийслэлийн агентлаг газар хэлтсүүдийн дарга удирдлагуудтай хариуцлага тооцож чадахгүй байгаа бол хотын даргатаа хариуцлага тооцъё гэдэг албан тушаалтны мэдээлэл гарч ирсэн. За ингэжсэн чинь хин тооцох гэхээр мэдээж чинь нийслэлийн намыг саяхан шин хүү авсан шүү дээ. Уудуурхаа сайд сум явж авсан. Гижсэн чинь чуулганы хуралдаан дээр эргээд хүнтэй хариуцлага тооцох гэдэг байгаа энэ нөгөө субъекттэй өөртөө чинь тэгвэл хариуцлага тооцох асуудлыг ярина гэдэг их хурлын зарим гишүүн асуудал гараад байна. Шатхуун нефтийн бүтээгдэхүүнийхээ үнийн өсөлтийг хазаарлаж зохицуулж чадахгүй энтэй одоо эвдрээд явж байгаа бол уулуурхаа сайд сумын явзар бас ажиллах өгчих хэрэгтэй гэдэг. Ийм зүйлийг их хурлын зарим гишүүд яриад гэлсэн. Олон мэдээллийг би өнөөдөр үзэгч таавхан цуг байж баримттай дэлгэе. Бид бас мэдээллийн цахим сайтуудын аль болох одоо тэргүүлэгч мэдээллийн нүүр хуудсан дээр байршуулж байгаа материалуудаас баримтад түшгэлсэн сэдвүүдийг авч сонгож та бүдийн санал оролцоотой ярилцъя гэсэн бодол байна. Ураагийн хэлье. Монгол комментэд нэгтгэе. За 11-р сарын 1-ний өдөр шинэ сар эхэлж байгаа энэ өдөр бол хэд хэдэн шийдвэр захирамжууд бол хэрэгжиж эхэлж байгаа. За олон одоо мэдээллийн сайтууд за замын цагдаагийн газраас ямар шинэ дүрм журмууд хэрэгжих болсныг за бүртгэлийн байгууллага яаж ажиллах гэж байгааг эрүүл мэнд их барих эмнэлгүүдэд ямар шийдвэрүүд гарч байгааг бүгднийг ингээд салгаасалгаа бичсэн. Ньюс цэгмээ сайт хамгийн цогц мэдээллийг өгч байгаа. Энэ дүрмүүд өнөөдрөөс эхэлж мөрдөгдөнө гэсэн гачигтор ньюсмен дээр энэ мэдээллүүд дэлгэрэнгүй байж байгаа. За жишээлх юм бол Улсын хурал засгийн газраас баталсан хууль тогтоолтой холбоотойгоор өнөөдөр 18 оны 11-р сарын 1-ээс улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа дүрмүүд замын хөдөлгөөний шинжилт гэхэд ийм зүйл залтууд өөрчлөгдөж байгаа. Энд чинь үндсэндээ 70 гаруй зүйл залт өөрчлөгдөж байгаа. За эдгээрээс эхлэн ингэ байж байна. Утсыг бол 100% оргилж байна. Утсаар ярихыг хоригддаг байсан бол одоо утас ашиглахыг, барихыг, мессеж бичгийг ер нь одоо жолооны ард суусан бол гар утастай холбоотой ямар нэг үйлдэл хийхгүй. Машин барьж явж байхдаа чихвд сонсож болохгүй болж байна. Чихвд сонсохгүй гэж чихвчээ авчаад хөгжмөө чангалж болохгүй болж байна. Хит чанга буюу бусдад одоо анзаарахтар хэмжээний чанга хөгжмийг бол машин дотор тавьж болохгүй болж байна. Өөрөөр хэлэх юм бол машины нөгөө нэмэлт нөгөө вуфер тавьдсан шүү дээ. Энэ бол өнөөдрөөс эхлээ 100% оргилж байна. За хид хідэн нөхцөл байдалд их хасах ийм зүйл залтууд нэмэгдсэн байна. За жишээлх юм бол орон нутг болон суурин газруудад тогтоогдсон хурдны хязгаарыг 50%-аас илүү хэтрүүлэн дагуулсан тохиолдолд шууд их хасах. За нийслэл Улаанбаатар хотын төвийн бүсүүдэд уул зурууд дээр нэг юм шар зураасууд хийсэн. Энэ шар зураасууд руу санаатаа санамсаргүй ямар байна гэх байдлаар орж хөдөлгөөнд дуусгасан бол хөдөлгөөнд тийм зогссон бол тургуулж 50,000 төгрөгөөр тургуулах гэж. Ингээд шийдвэр захирамжууд. За 10-аас нь гадаад паспортыг 10 жилийн хугацаанд олгож гэлж. Өнөөдрөөс эхлээд гадаад паспорт авч байгаа гэдэг 10 жилийн хугацаанд паспорт ав. За захиалахдаа ямар зүйлийг мөрдгий. За хүүхдэд гадаад паспорт авахд яах юм гэдэг. Энэ бүх мэдээллүүд өнөөдрөөс. За имлэг гэхэд хүүхдүүдэд шууд төрсэн хүүхдэд регистр болгох болж байна. Бүртгэлийн байгууллага олгодог гэсэн бол одоо шууд имлэг гэсэн. Эрүүл мэндийн байгууллага өөрөө шууд тэнд нь регистр болгоод бүртгэлжүүлнэ гэсэн үг. За гэрээсээ бол өөрт хэрэгтэй давлгаанууд авч болж. Цахимаар бол 70 гаруй нэр төрлийн давлгаа мэдээллийг авахар болж шинээр. Эрчим хүчний хөнгөлт өнөөдрөөс эхэлж байна. Өнөө шөнийн тэг цагаас эхлээд эрчим хүчний хөнгөлт эхэлж. Гэхдээ үр төлбөргүй байх хэрэгтэй гэж байгаа. Тий. Үр төлбөрөө барагдуулсан байх хэрэгтэй. Төлбөрөө барагдуулж хөнгөлтөнд хамрагдана. За олон шийдвэр захирамжууд гарч хэрэгж байгаа. За дэлгэрүүлээд ньюс цэгийн мэдээллийн сайтаас ороод үзэж болно. Цаг хэмнээд л их товчл яваад байна. За өнөөдрийн гол халуун сэдв вэ? За үндсэндээ мэдээллийн сайтууд юу гэж бичиж ирэхээр зэрэг олон асуудлыг анзаарч хүлээн зөвшөөрч хүлцэнгүй байдалтай явсан төр засгийн тэргүүн ялангуяа засгийн газрын тэргүүнээс ард иргэд амлалтыг хэлж гисэн. За ерөнхий сайд хүрсэхүйн сэлэм хуунаасаа сугарсан шүү гэдгийг бол үндсэндээ өчигдрөөс эхлээд харуулж эхэлдэг гэсэн ийм дүгнэлтийг өгч мэдээллийн сайтууд бичиж байна. За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлтэй холбоотой асуудлаар яг ийм үндслэлийн эхлэлийг тавьсан гэдэг засгийн газрын нэг сайт өнгөрөх өдөр өөрийн хүсэлтээр үүрэгт ажилласаа чөлөөлөгдсөн. Энэ бол ардын намын бүлэг дээр ардын намын даргын илэрхийлсэн байр суурь хэрэгжиж байгаа шийдвэр.
За одоо яасан гэсэн чинь дараагийнх нь суу бат болчихоо гэдгийг яг хэлсэн гэдээ баталгаажуулаад ньюс цэгийн сайт нийтлэл бичсэн. Энэ бол таамаглал биш, бодит яриа. Болсон процесс гэж. Хот утгаа алдлаа. Нийслэлд эргэлдүү чиглэсэн үйлчлэгээ үйл ажиллагаа бол үндсэндээ зогслоо. Нийтийн тээврийн автобус унаанаас эхлээд энэ годамж зам талбай нөхцөл байдал, түгжирлээ, сургууль цэцэрлэгийнхаа энэ орчинд байгаа гэмт хэрэгүүд, нийслэлд үйлдэж байгаа олон нэр төрлийн хулгайлын үр өч олон асуудал дээр хот эзэнгүй юм шиг юм нөхцөл байдалтай бол. Дараагийнх нь эхнийх нь одоо Батцэрэг сайд байсан болж байна. Дараагийнх нь хотын дарга шүү. Өөрөөр хэлэх юм бол нийслэлийн намын даргаас нь давж төв намын даргын шийдвэр гаргах ийм нөхцөл байдал үүссэн гэж. Энийг бол ньюс цэгийн сайт дээр маш их дэлгэрэн тодорхой бичсэн байна. Монгол Ардын намын дарга ерөнхий сайд хүрэлцэх өрөөндөө удирдах зөвлөлийн зарим гишүүнтэй уулзсан. Уулзалтад улсын хурлын дарга инх болт, шадар сайд инх төвш, хэрэг эрхлэх газрын дарга зандан шатар, улсын хурлын гишүүн оюун оролт, Мөнхбат, оюун чивэг, оюун эрдэнэ Гарамжав, Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга буюу гинсэг амар хэсгэл навсан. Энэ уур амьсгал бол нэлээд таагүй. Иймэрхүү нөхцөл байдалтай болсон гэж. Энэ ерөнхий сайд өөрөө гаргасан гэж хардаж байгаагаа хэлээд намаа ингэж харлуулах шалтгаан байсан юм уу гэж. Хөрс үх хариуд нь зарчмаа барьж ажиллана. Энэ намыг цэгцлэх ёстой. Дараагийнх нь хүмүүст хариуцлага тооцно. Хотын дарга Батболд хариуцлага тооцох дараагийн хүн шүү гэсэн ийм утгатай зүйл хэлсэн. Баталгаатай болсон л яриа барай. Одоо тэгэл биднээс баримт нэхэхгүй л. Яг ярьж байхын сонссон юм уу гэдэг ийм зүйлийг ярих байх. Бидэнд бас мэдээллийг олж авах өч олон төрлийн их сурвалж юмнууд байгаа юм л. За хотын удирдлагууд руу чиглэсэн ийм асуудал яригдж байгаа. Энэний араас өнөөдөр өдрийн сонин нэг нийтлэлийг гаргасан. Захин DNN цэгийн сайт дээр байршуулсан. Шатхууны үнийг бууруулж чадахгүй байгаа сайд нь огцрох ёстой. За улсын хурлын нэр бүхий гişүү тэр дундаа баасан гүгшүүн бол яг энэ асуудлыг гаргаж ирж тавьсан байсан. Өнөөдрийн байдлаар нийслэлд АИ92 шатхуун 1995 төгрөг төрсөн. Орон нутагт бол аль хэдийн 2000-ыг давсан. Шатхууны үн тодорхой хэмжээнд буурч байгаа гэж мэдээлж байгаа. Салбарын сайд сумын газартаа хариуцлага тооцох асуудал хөндөгдөж эхэлсэн. Чуулганы хуралдаан дээр улсын хурлын гишүүн баасангүй шатхууны үн дахиад өслөө. Бууруулж чадахгүй байгаа бол сайд нь бас огцрох хэрэгтэй. Ерөнхийлөгчийн саналд ямар нэгэн хариулт өгөх хэрэгтэй. Ард түмэн чих тавиад хүлээж байна. Одоо нөгөө их хурал тарах асуудлыг хөтөл ингээд зарим гишүүд түрүүсээс дэмжиж эхэлж байна. Ийм нөхцөл байдал руу яваад гэлээ. За энэ мэдээлэлтэй холбоотойгоор өнөөдөр бас шатхуун хэрэглэгчдийн дээр холбоо байгаад байгаа шүү дээ. Албан ёсоор бас нэг мэдээлэл гаргаж ирээд тавьчихсан. За шатхууны эвтийн бүтээгдэхүүний үнийн асуудал дээр салбарын сайдч, засгийн тэргуунч хүлээн зөвшөөрсөн ийм байр суурьтай байгаа. Үн өсөж байгаа нь дэлхийн нийтийн зах зээлийн чиг хандлага нефтийн бүтээгдэхүүний үн өсөлттэй холбоотой гэж бодоход нийслэл Улаанбаатар хотод 400 гаруй шатхуун түгээх станц хууль бус уу хулах бензин зараад байгааг яах юм бэ гэж асуусан. Албан ёсоор зарлалчлаа шүү дээ. Улаанбаатар хотын хэмжээнд 400 шатхуун түгээх станц хуурамч бензин зарж байна. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг гэхээр үндсэндээ Улаанбаатар хотын 80-аас дээш хувьтай шатхуун түгээх станцууд найруулсан буюу нөгөө нагаар бензин зарж байна. Одоо үнийг болиё гэж шүү дээ. Иргэд хүлээн зөвшөөрлөө шүү дээ. Дийлэхгүй юм байна. Та нөхөд өөрсдөө эвсэд нийлээд энэ үнийн өсөлттөйгоо энэ хувилдагчтайгаа энэ шудаачдынхаа халаасан дотор ороод явж байгаа бол одоо энийг дийлэхгүй юм. Гэхдээ үнэтэй ч байсан үнэтэй ч гэсэн ядаж машина авдээд байхгүйгээр хэрэглэх ёстой шатхуунаар хэрэглэе л гэдэг ийм асуудал тавьж байна. 400 гаруй шатхуун түгээх станц. Утгаа алдаж штэ энэ чинь. За ингээд байж ардчилсан намын бүлэг өнөөдөр чуулганы хуралдаанд суусан. Улсын хурал засгийн газар хууль зөрчсөн үйлдэлүүдэд зогсоотол чуулган байнгын орооны хуралдаануудад оролцохгүй. За бүлгийн дарга Эрдэнэт бол мэдээлэл хийсэн. Ардчилсан бүлгээс 2018 оны 10 сарын 26-нд их хурлын дарга болон ерөнхий сайд шаардлага үүссэн юм аа. За энэ сайн наашаа орж исэн ч дуун яагаад хойш явчих вэ? За ингэж харж байна. Энэ шаардлага бид нар хэрвээ энэ шаардлагын дагуу хариу аргамж авч хариу өгөхгүй бол бид нар өнөөдрөөс эхлэн хуралдаанд оролцохгүй гэдгээ албан ёсоор мэдгдсэн. Өнөөдөр 14 сарын 1 их хурлын даргаас хуралдааны дэгийн тухай хуулийг баримталж хуралдаанд орох зүйтэй гэсэн албан бичгийг ардчилсан намд ирүүлсэн. Харин засгийн газраас өнөөдөр болтол ямар ч хариу бидэнд өгөөгүй асуудал улам дайнах шинжиндээ орж явж байгаад
бид нар ямар ч гэсэн энэ асуудалтай нэг тийш болох байр суурь илэрхийлэх зүйтэй гэж үзэж байгаа. Тийм учраас бид дараах шаардлагыг дахин тавих шаардлагатай боллоо гэж харж байна. Бид буцаан олох ажлуудыг их Монгол улсын 2019 он аж ахуйн бүх хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах гэсэн үндсэн хуулийн 5-4-р заалтыг ноцтой зөвчөж байгаа. Төрийн өндөр албан тушаал байдлууд илэрч байгаа. Тийм учраас зөрчлийг адилгахад арчилсан намын бүлэг чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 4-10-д зааснаар хуралдаанд хугацаагүйгээр оролцохгүй байхаа үгээр мэдэгдэж байна. За, ийм мэдээлэл хийгээд арчилсан нам чуулганы хуралдаанд оролцохгүй байхаар хугацаагүй гараа явсан. За бид тэр шаардлагуудыг нь гүйлгэжлээ. Яагаад гэвэл энийг маш олон хоног сонсгоцсон шүү дээ. Тэр тавьж байгаа шаардлагуудыг иргэдч мэдж байгаа. За гэтэл арчилсан нам чуулганы хуралдаанд оролцохгүй байгаад асуудал яаж шийдэгдэх үү гэдэг бас хэрэгэлзээд. Ардын намд энэ нөхцөл байдалтай эвлэрээд явж байгаа гишүүд нь олон байгаа мó? Энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлээс авахгүйгээд олон асуудалд нэр холбогдсон энэ их хурлын нэг анги танхимынхаа нэг намынхаа гишүүдийг эсэргүүцэж энэ алдаа дутагдлыг зас залруулахын тулд байгаа гишүүд нь их байгаа мó гэдгийг олонх байна уу гэдгийг л одоо үндсэндээ тантах салхмал гэж харагдаж байна. Маш тодорхойгоор үнэн ялах юм уу? Шударга ус ялах юм уу? Худал ялах юм уу? Хувилдаан ялах юм уу гэдэг ийм сонголтон дээр л авчраа тавьчлаа л. Арчилсан намын ажил хайж байгаа чуулганы хуралдаанд суухгүй орхиж байгаа байр суурь биш. Ардын нам одоо 3 сая 200 мянган монголчуудын өмнө ямар сонголтыг хийх юм бэ гэдгийг л дийсэлж байгаа. Энэ бол яг улс төрийн хүрээнийх нь ийм л дүгнэлт өгч байгаа юм. За гэтэл нөгөө жижиг дундын зээл чинь бүр үнэхээр тасрах. Айконууд энийг гэсэн бүр үнэндээ самарч байна. За одоо төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга Нямсар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 500 сая төгрөгийн зээл авсан тодорхой болов гэсэн материал гарч байна. Энэ дахиад баримт тавина. Баримт. 2018 онд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн сангаас зээл авсан компаниудын жагсаалт их сурвалж энэ сан. За энэ төсөл сонгон шалгаруулах хорооны хурлаас урт хугацаатай хөнгөлтөө зээл олгохоор дэмжигдсэн иргэн аж ахуйн нэгжүүдийн нэр хэсэг. Ингээд энэ нөгөө компаниудын чинь нэр байж гэн. Энэ дээр Хос Эрхэс гэдэг компани байна. Хос Эрхэс ХХК 105 дээр байршсан. За энэ 105 дээр байршсан компани төрийн өмч бодлого зохицуулалтын газрын дарга Нямсрын хөрөнгө оруулалтын мэдүүлэгдээ хувь эзэмшдэг гэж мэдүүлсэн компани. Нэг нь эхний баримт. За иконы хоёр дахь баримт. Хоёр дахь баримт энэ. Монгол улсын ерөнхий аудитор Хүрлбаатар жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн сангаас зээл авсан тодорхой болсон. За Хүрлбаатар дарга энэ байна. Дахиад энэ нөгөө компаниуд нь ч гэсэн 114 дээр Цин Стайл гэдэг компани. Жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас зээл авсан бас. За энийг яасан гэхээр улсын ерөнхий аудитор 2017-2018 оны хөрөнгө оруулалтын мэдүүлэлттэй 2 жил дараалан мэдүүлсэн. Хуулийн этгээдийн нэр хэлбэр. Хувь эзэмшдэг компани Цин Стайл. Одоо хинд итгэж хин шалгах юм бэ нэг? Төрийн өмчийн хороо. Улсын аудитын байгууллага нь прокурорын орлогч нь одоо шүүх бүрэлдэхүүнээс хүртэл хүмүүсийн нэр өнөөдөр яригдж эхэлж байна. Баримт алгалт. За энэ маргааш дахиад тодорхой гараад. Одоо энэнд нэр холбогдоогүй ганцхан газар үлдлээ. Яг үнийг хэлэхэд энэ авилгатаа тэмцэх газар. Одоо авилгатаа тэмцэх газрын эрх үхийн нэг албан тушаалтан энэ сангаас зээл авсан болов тэгээд энийг зөв мартхий зөмөр. Хизээж шийдэгдэхгүй гэдэг тэр хувь зайтай эвлэрмээр болчихж байгаа. Буулага дэлгэж юм да. Одоо бүр цайчлаач шийдчихлээ. Улсын хурлын гишүүд түрүүчээсээ байр суурь илэрхийлээд гисэн. Өнөөдөр MNC телевиз өдрийн мэдээллийн хөтөлбөрөөр энэ ярилцлагыг нийтэд хүргэж ил. Би ингээд пост болгоод ингээд авцсан. Хүүгийнхаа компани, Red Star компани 950 сая төгрөгийн зээлийг бол авчижээ. Гэхдээ хүүтэйгээ ярилцж байгаа зээлийг өгч юм. Буцаагаад өгчий гэж. Тэгээд та ер нь авсан үйлдэлтэй уучлахгүй хөө гэсэн ч үгүй. Хариуцлага хүлээх үү гэж асуугаагүй. Сэтгүүлч. Зүгээр уучлахгүй хөө. Их хурлын гишүүнийхээ хувьд. Арга гэрийн аж ахуйн нэгж компанид ийм давуу эрх олгосон үйлдэлтэй уучлахгүй хөө. Зүгээр уучлаарай гэдэг үгийг ард түмэн хүсэж штэ. А та их хурлын гишүүнийхээ бүрэн эрхээс чөлөөлөгдөөд хариуцлага хүлээх үү гэдэг зүйлийг яриаггүй байхгүй. Бид ийм ууж явах юм байна шүү дээ.
Ийм тайлбар хариу гэж. Би одоо бас нэгтэйгээ ярьж байгаа ямар ч хэсэн төлбөрүүдийг өнөөдрөөс эхлээд ингээд шат шатаар хийгээд явна. Зээл авсан гişүүдийг бас ард түмнээс уучлах байгаа гэсэн ярьж байна. За уучлалт гуйх хэсэг талаар бол би бол энэ чи бол шал эсрэг бодлого байна. Уучлалт гуйх юм уу үгүй мүү гэдэг асуудал биш. Мэдээж одоо тухайн аж ахуйн нэгжлэг 3-4 удаа бас энэ хөдөө аж ахуйн яамд энэ зээл тамрагдъя гэдгийг нэлээд олон удаа хүсэлтээ өгч тэгээд дараа нь шалгуур үзүүлэлтэндээ хурж яаж гацаа хөрөнгө нь бол маш их байж тэгжээж одоо энэ зээлийг авсан гэж байгаа. Уучлалт гуйх асуудал дээр бол би эсрэг байр суурьтай байна гэж. А зөвхөн мөнгөний бол хүүтэйгээ ярьж байгаад өнөөдрөөс эхлээд ингээд шатбарата төллийг нэ. Хоёрдугаарт нь их ноцтой юм ярьлаа шүү дээ. Энэ зээлийг авах 3-4 удаа хүсэлт өгсөж маш их барьцаа хөрөнгөтэй байсан учраас шаардлагыг хангаж авсан гэж. Маш их барьцаа хөрөнгөтэй компани яхаар жижиг үйлдвэр эрхлэгч болчихдөг юм бэ. Жижиг дунд бизнес эрхлэгч болчихдөг. Би бүр энийг гайхаад байна. Тэгээ шалгуур хангасан болгоны санхүүжүүлдэг юм. Би дараагийн нэг мэдээллийг үзүүлье. Энэ үз. Энэ иргэн хүнд хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны дэргэдэг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хүргүүлдэг хариу. За энэ компанийн нэрийг дагцсан. Тэр уншаар үзэгчтэй. Төслийн хариу хүргүүлэх тухай. Танай компаниас ирүүлсэн махсууны эрчимдсэн аж ахуй үйлдвэрлэл худалдаа төслийг хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын 17 оны 6 дугаар сарын 14-ний өдрийн А76 тоо тушаалаар батлагдсан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөө зээл болох төсөл сонгон шалгаруулах журмын дагуу судлаж үнэлгээ дүгнэлт өгч 18 оны 5 дугаар сарын 8-ны өдөр төсөл сонгон шалгаруулах хорооны хурлаар хилцүүлсэн. Тэгээ энийг маш анхааралтай сонсороо. Уг төсөл нь төсөлд тавигдах шаардлага, төсөлд хавсаргах материал зэргийн шалгуур хангах төвшөнд бэлтгэн боловсруулсан хэдий ч төслийн санхүүжилт хүрэлцээгүй улмаас энэ удаагийн төсөл сонгон шалгаруулах хорооны хурлаар дэмжигдээгүй үүгээр мэдэгч. Юу гэсэн үг? Гоё юм байна. Тэгтээ мөнгө байхгүй. Тий, төслийг бол 100% дэмжиж шээ. За төсөл бол одоо яг тавигдж байгаа шаардлагыг төсөлд хавсаргах материал зэргийн шаардлагыг бол маш өндөр түвшинд бэлтгэн хангалаа гэж. Энэ бай цагаан дээр хараар бичсэн. Энэ зүгээр их хурлын гишүүний авгаа биш эмэгтэйд очдог хариу байхгүй. Иргэн хиний чи дондог доржийн авгаагийн жижиг дунд үйлдвэрлэлээс зээл хүсгээр очдог хариу. А хүссэн зээлийн хэмжээ хэд гэж бодсон. Хүүгийн юм заа 15 сая төгрөг хүсгэд ийм хариу ирсэн. За зээл чинь бол кул юм аа. Олон одоо олох санхүүжилт алга. Яаж байх юм бэ? Эдгээр чинь дээгүүр нь 950-950-аар нь авцсан байхад яаж танд үлдэх юм? Тэгээ маш гоё хариу өгч байгаа. Тэгэд яагаад нэг юм ноцтой асуудал. Зээлийн шалгуур 100% хангагдсан байж байгаа энэ компаниудад олгогдоогүй хэрнээ. Огт төсөлж өгөөгүй байгууллагыг санхүүжүүлсэн байгаа юм бэ. Ийм хөгийн болчихсон, ийм байдлаар болчихсон. Энэ жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сантай холбоотой асуудлууд бас байна л да. 1170 хүн хүсэлт өгсөн юм байлээ. Түүнийх нь 134-д нь л санхүүжилт болгосон. Ерөөсө 11-д нь угаас. Тий 11-д нь. Тэрнийх нь 122 нь улсын хурлын гишүүд болон нөлөө бүхий нөгөө төр засгийн өндөр албан тушаал харьж байгаа хүмүүсийн хамаарал бүхий этгээдүүдэд олгочихсон байгаа. Тэгсэн чинь одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн нөгөө төсвийг чинь шалгууруудыг нь бас өөр болгож байна нэ. 250 сая төгрөг хүртэл 500 сая төгрөг хүртэл 2.5 тэрбум хүртэл гэж байгаа. Тэг яаж ирэхлээр зэрэг за би нэг эсхий улвч хийдэг. Нэг 6 хүн ажилуулдаг юм аа би. За ингээд зээл авах юм аа гэхлээр зэрэг. За танд бол 250 сая төгрөг өгөх юм байна. Гэхдээ одоо мөнгө байхгүй л гэж хариулах гэдэг юм л да. Хариулж шүү дээ угаасаа шууд хариулж. А тэгээд 2.5 тэрбумын ямар хүн авах вэ гэхлээр зэрэг 50-аас 200 хүн ажилуулдаг. Тим хүмүүс аавна гинэ. Одоо тим хүн ажилуулж байвал одоо тэр жижиг дунд үйлдвэрлэл муу юм уу? Үгүй харин тий. Том тэр ч одоо бүр том корпорац компани болоо явах юм ба үст. Энэ өстө үнэн утгатай болчихсон. За тэгээд дээрэс нь дайны хажуугаар дажин гэж чи өчнөө төвөө өрнөнөө. Албаар санаатаа санаамсаргүй зохион байгуулалтаа янз янзын байдлаар өөрөлдөх юм бол нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн энэ зээлийг хууль бусаар ингэж хувааж хумсалж идэлсэн зарим хулгайчуудаа хамгаалах шаардлага байгаад байна шүү дээ. Эний ч одоо юу гэсэн үг ганцхан Бацүр гэдэг хүн нугц юм. Одоо нэг ийм юм боллоо шүү дээ их хурлын гишүүд. Би бол аваагүй шүү дээ. Би жижиг дунд үйлдвэрлэлийг сангаас зээл авах гэдэг компанитаа нь яриа гэж. Гэхдээ ерөөсөө таныг авцсан гэж хинч хэлээгүй шүү дээ. Таны хамаарал бүхий гэдэг шүү дээ. Хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр
бичсэн тэр компани ч авцсан байна гэдэг зүйлийг ярихаар би аваагүй тэр компаниас мас. Одоо эдгээр өмнөх тийм цайцсан юм ярьж байна. Мөнгө ч өгч. Яг авсан мөнгө хугацаанаас нь мөнгө өгч. А тэр уучлал гуйлгана гэж байгаа бол ч тохонч. Үндэ даам гэхэд байна. За өнгөрөх өдөр битээр ярьсан. Төрийн төв банкны тэргуун хүртэл Монголын арилжааны банкуудын хүү өндрийг мэдээд жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас баг хүүтэй 3% хүүтэй зээл авчаа гэж асуудал яригдсан. Өөрөө бол өнөөдөр байр суурь илэрхийлж байна. Ийм тайлбар өгч байгаа. За миний би ямар нэг зээл аваагүй. Тэгэхээр тэр бол удлаа мэдээ юм байна. Харин энэ боломжийг ашиглаад нэг зүйлийг хэлэхэд Монгол банкны зээлийн мэдээллийн сан гэж үүдэг. Авсан зээлүүд манай арилжааны банкудаас авсан зээлүүд бол Монгол банкны зээлийн мэдээллийн санд бүртгэгдэж байдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зээл бол тэр зээлийн мэдээллийн санд бүртгэгддэг юм байна. Тэгээд сэргэлэн сайдыг хүнс хөдөө аж ахуйн сайдаар ажиллаж байхад би нэг автон тол бичгээр болж ирсэн шиг санагдаж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас олгож байгаа зээлийг Монгол банкны одоо зээлийн мэдээллийн санд бүртгэж байх нь зүйтэй байна. Хэдүүлээ энэ чиглэлээр хамтарч яасан санал тавьж өгсөн. Бид энэ саналаа хэрэгжүүлэхийн төлөө харин цаашдаа ажиллах хэрэгтэй боллоо гэж ойлгож байна. За ийм. Би бол аваг худлаа мэдээлэл. Зүгээр харин гэхдээ энэ ташрамд хэлчихье. Ер нь Монгол улсын иргэн аж ахуйн нэгжийн бүх одоо зээлийн мэдээлэл бол энэ Монгол банкны зээлийн мэдээллийн санд байршдаг. Иргэн бүүжээ цалингийн зээл авсан ч төрийн төв банкны одоо тэгж хэлж штэ. Бүрэг жаргал цалингийн зээл авсан ч тэр зээл төв банкны зээлийн мэдээллийн санд бүртгэгдэж идэг. Яагаад жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн энэ мөнгө бүртгэгддэггүй юм бэ? Энэ хулгай бол үндсэндээ бүр зохион байгуулалтаа магпийн ийм үйлдэл шиг бодоо явчлаа шүү дээ одоо. Бүх зүйлийг өөрчлөлтөнд тооцсон байгаа. Салбарын сайдад нь хүсэлт өгчээсэн байна шүү дээ төв банкнаас. Энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас олгож байгаа зээлээ төв банкны мэдээллийн санд оруулж байгаа ч ихэд хэрэгжүүлээгүй шүү дээ. Одоо харин энийг хэрэгжүүлэх талд ажиллая. Оройтчлаа шүү дээ одоо. Одоо энд бол итгэх нохооч үлдсэнгүй нэр. Ийм л юмнууд байд юм байна хөө. За халуухан сэдвүүд байгаа. Сэтгэлдлүүд ч бас нийлээд ирсэн байна. За мал ард түмнээ эх орноо уландаа гიშгэж улаарсан хулгайч нар юм аа. Монголчууд минь сэрэж босооч. Ард түмэн 76 малыг тийжих ёсгүй гэсэн байна. Сайн уу? За их хурлыг тараая гэсэн байна. Жижиг дунд үйлдвэрийн газрын ажилчдыг шалгах хэрэгтэй байна гэсэн байна. За хоёроо сайн уу? Хөгжлийн бэрхшээлт иргэдийн асуудлаар тэр тусмаа за энэ тендер олгогдсон шалгаж байгаа талаар бодиттой баримттай мэдээлэл хийх боломж олгож болох уу гэсэн байна. За таны баримт нотлоготой зүйл байвал ямар ч асуудал байхгүй гэдгийг хэлье. За энэ байгууллага гэж бие уруу татаад явахгүй гэхээр дарга нар нь уурлах жишээтэй эмгхтэй гэлтгүү бөөн аригталт болж байна л гэсэн байна. За Архангай аймаг цугийн анх цэцэг гэгчтэй төрс өдрийн төрөг яал гэсэн байна. Ерөнхийлөгчийн засаглалтаа болёо 76 малтай байснаас дээрдээ гэсэн байна. Тэмцэж босгоё монголчуудаа өрийн хооронд амьдрмааргүй байна. Ерөнхийлөгчийн засаглалтаа болёо. За нэг төслийг копидод авсан зээл 950 сая зээл олон бий. Энэ бол зохион байгуулалтын зурчуулга улсын хурлын гишүүд өргөсөн тангарагаас няцчээ гэж. Нэг төслийг л копидод явуулчихсан юм шүү дээ. 2-3 хүн тэгээд солиод тамгаа дараалаа. Тэгээд өөрчлөгдөн нэр өөрчлөгдөн. Тэр манай юу шүү. Тэр гишүүний тэрний хэрэгжүүл гэдэг юм. Тэр төгсөлд юу байх нь хамаагүй шүү дээ. Яг энэ асуудлаар авилгалтай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлийн дараа баасантай өнөөдөр ярилцлага 19 цагаас гарна л да. Одоо яг комментараас залгаа гарна тий. Комментараас залгаад гарах юм. Тэрэн дээр бас олон эрүүгийн хууль залд зөрчсөн нөхцөл байдал байгаа юм байл. Харин тэдэрт одоо хэн хариуцлага тооцох вэ? Тэр хуулийг нь хэн барьж очих юм бэ гэдэг зүйл дээр л жоохон эргэлзээ үүсэж эхэлж байна л да. Тэгээ прокурорын орлогч нь хүртэл жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авсан байхлаар чинь энэ хэргийг үнэн бодиттой шалгаж чадахгүй юу гэдэг асуудал гараад ирж байна. За одоо бүр цаагаад гүрилэлдээ боловч булдаан дарамж талдаан гэж энэндээ одоо бүр олон жилээр шалгаж өгшөө илүү юм гаргаж ирмээр байна. Дээр нь ерөнхийлөгч бас жүжигчсэн тоглолт хийж цензуртай яриад ихэлсэн ганцаараа хаан суух санаа юу өөрийнх нь ижиж уусан гэж нилээд
нэрлээд байгаа дүн нь 867 тэрбум бурхан минь төршөө гэсэн байна. За ардын намын баг тайлагдлаа. Юу болоод байна да? Бушуухан зайлуулаач ээ. Ард түмнээ дорд үзэгсэд гэсэн байна. За пүүжээ үүнийг заавал уншаарай. Оросд өнөөдрөөс бензиний бөөний үн буурсан гэж. За Оросд өнөөдөр бензиний бөөний үн буурч байгаа. Тэр Медведев чинь нэг амар нефт импортлогч байгууллагын удирдлагуудыг цуглуулж уулзж байгаа амар авсан л шүү дээ. Байж чадах нь шатхуун нефтийн бүтээгдэхүүнийхээ үн өсөх юм бол ямар ч өршөөл байхгүй энэ зах зээл дээрээс явна. Байж чадах нь Оросын тогтноод үйл ажиллагаагаа эрхлээд яв. Чадахгүй нь яг одоо хүсэлтэд бичээд үг гэх. Тэр нэг эзэнтэй төртөө улсын ядаж тэр нэг зангараг нь бүр нэг өөр байх. Манайх одоо би мэдхгүй одоо ерөнхий сайдын сайн муу энэ засгийн тэргүүний сайхан мохоо бүгдийг л ингээд нэвт суртал ярьж байна. Гэхдээ өнөөдрийг хүртэл Монгол улсын ерөнхий сайд нефт импортлогч компани удирдлагуудтай ширээний ард уулзч үтсэнгүй шүү дээ. Яг яагаад вэ? Юу болоод байгаа гэдгийг нь хизээч асуусангүй шүү дээ. Үгүй ядчил өрсөлдөөний байгууллага нефт импортлогч компаниудын удирдлагуудыг хүлээж авч уулзч үтсэнгүй шүү дээ. Тэгээд нэг хоёрдугаарт нэг ноцтой асуудал байна бүүж. Бид нэг юм нэг сенсацаар нөгөө асуудлаа цохиж унагадаг нэг юм хөгийн болчлоо шүү дээ. Бидний сэтгэх үуч юм болчлоо яг нэг юм дуйлаанд хөтлөгдөж амьдрдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээл гэдэг энэ зээлийн асуудал яригадаад одоогоор ихний зөрчилтөө 60 гаруй тэрбум төгрөгийн асуудал яригдаж хахад энд 80 тэрбум төгрөг хулгайлаад идсэн 17 албан тушаалт нь алга болчихлоо шүү дээ. Одоо жижиг дунд үйлдвэрлэлийн энэ зээлийн энэ дүүвээ АСМ-ийн энэ хулгайг дарж өгч байгаа байхгүй. Ийм болсон. Одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг бас ямар юм гарч ирж алгуулах юм мэдэхгүй. АСМ зохион байгуулагдаад 3-4 жил боллоо. Нэртэй устдаагаа бүх хүмүүс нь байж идэг. Нийтэд зарладаг. Улсын хурлын гишүүн Батэрдөө өнөөдөр чуулганы уралдаан дээр асуусан байсан. АСМ-с 79.2 тэрбум төгрөгийг зарчилсан 17 албан тушаалтны нэрийг зарлаач. Байна гэдэг 17 хүн байна гэдэг. Гэхдээ тэр 17 чинь хүн шүү дээ, нэртэй л байгаа шүү дээ. Эргэлжээс албан тушаалууд нь байгаа. 24 цагийн сайт дээр энэ мэдээлэл нь байгаа. Үзэгч тавх ороод үзье. Одоо харж. Жижиг дунд үйлдвэрийн зээлийг гэсэн мөрөцөж чадахгүй. Нэг юм гаргаж ирэл намцгүй. За тэр тариал эрхлэлтийг дэмжих сангийн зээл байх уу? Эсвэл юу байх вэ? Би мэдэхгүй. Ингээд ерөөсөө өнөөдөр хариуцлага тооцох нэг асуудал гаргаж ирэл ярахаар маргаашийн асуудлаар ингээд дарддаг нэг юм тогтолцоо руу явчлаа шүү дээ. Тэгтэл иргэд нь яаж? Одоо гудамжинд байж байгаа энэ хүмүүс хүүхдийн төлөө ч гэсэн. Хүүхд харах үйлчлэгээний төсвийг нэмхийг шаардж байна. Хүүхд харах үйлчлэгээний төсвийг л хасчлаа шүү дээ. Хасчлаа шүү дээ. Хүүхд харах үйлчлэгээний төсвийг хасгаар яадгийг. Ахаад цэцэрлэгт хамтдаж чадаагүй 3,000 хүүхд гэрийнхаа хаалганы цаан чойшлогдож үлддэгий. 3,000 6-аас доош насны 3,000 хүүхдийн эрүүл мэнд амь нас нь эрсдэлтэй нөхцөл байдалд хоцордог. Гэр оролтын халуун бишингийнхаа хажуудалд орон сууцных нь одоо юу гэдгийг эзэнгүй ийм байшин чойшлогдод үлдчихэж байгаа. Ээж аав нь ажил хийхин тулд өдөр өнжүүлэхийн хүүхд харах үйлчлэгэнд өгдөг. Одоо энэний төсвийг тандсан. Байхгүй. 3,000 хүүхдийн ирэх ашиг хэрэгж. Ийм л. За. Би нэг юмыг л бүр яг дахин хэлээд байгаа. Маш их оролдож байна доо монголчуудаар ер нь учир утгагүй л оролдож байна. Олон юмыг тэгсэж байгаа юм л да. Хүүхд харах үйлчлэгээний мөнгийг л тандсан гэхээр бүр амар юм. За энэ одоо болоод байгаа сенсац өр ширний асуудал бас нэг юмыг далдлаад байгаа юм биш үү гэсэн байна. Бензинийнхээ үнэ буулгаач ээ сайдаа хөрс өгөх амлсан шигэ байвал зүгээрсэндээ харж л байдаа л гэсэн байна. 76 болидо одоо бүр даварлаа штэ ичиг гэсэн байна. За энэ дүрм журмаа шинчилж яваад л байдаг өмнөх зохиосон дүрмээ дагаж мөрддөг хүмүүс байсан бол сайхан л байна. Ядаж өнөөдөр нэгний өдөр арх зардаггүй өдөр. Гэтэл арх зардаг дэдгүр хаасаагүй байна. Хүмүүс архт нэгсээр зарахгүй гэхээр зодох нь холгүй байх юм а гэсэн байна. Арсан намаас АСМ-ыг асууяа гэсэн байна. Дуйлаанаар өмнөх дуйлаанд дарагддаг бүр яг үнэн хэллээ гэсэн байна. 90 оноос хойш гарсан бүх төрлийн түшээдэг шалгаа. Энэ одоо илэрсэн зүйлээс хойш өшөө илүү зүйл байгаа. 90 оноос хойш гарсан. За юу болоод байна да? Манд ямар хамаа байна гэсээр байтал бид нар чинь их оронгүй дээр нь бөө өрөнд орж гүйцлээ хэдий ултал говээ хичээх гэсэн хүмүүс өвдөө гэсэн байна. За бид яавал сайхан амьдрах юм бэ? Их орондоо бурхан энэ хууль нь гуйл боллоо шүү дээ.
Оюун дор сэлэнгийн ард түмнээс уушлалгүй, сэлэнгийн ард түмний нэрийн өмнөөс их хурд суугаад иймэрхүү юм хийж суудаг юм байна л да. Орон нутагт хийсэн юм байхгүй. Нэрээ татаж авбал таарна. Наа 76 шин худалч хулгайчд болж бүрдэжээ. Ард түмэн хараад суугаад байх уу гэсэн мань хөрс үх сайдаа. Зангарахтай байл да. Наад нефт боловсруулах нефт импортлогчдоо дараад өгөөч ээ л гэсэн хүсэл төрсөн байна. За сард хэдхэн 100 жирийн иргэн гардаж байна. Сай дарга нар хэдэн сая доллар дансанд мартаж байна. Хөрс үх сайдаа зангарахтай бай гэсэн байна. За Баянзүр дүүргийн газрын албыг ажлыг нь хийлгмээр юм арай хитрхи байна. Нэг гэрчлэгээ авах гэж 2 жил гаруй хөөцөлдлөө. Хүлээж суусаар болоогүй гээл өөрөө хэлэхгүй маа загинчих юм аа л гэсэн байна. За ёстой л оролдож байна даа л гэсэн байна. АСМ-с мөнгө завшсан хүмүүсийг баривчлаач ээ, төлүүлээч ээ л гэж байна. За үнэн зүйлийг мэдээлж байдгаа ажлын амжилт хүсье. Шудраг их оронч улс төрж улсын ерөнхийлөгч гишүүн чалга гой гутаж байна даа л гэсэн байна. За ард түмний татварын мөнгийг зовчуулсан лөөөрсдийг зайлуулах хэрэгтэй биш гэж үү дээ монголчуудаа л гэж байна. Шатхууны үн өсөд болохоо байж байна. Монгол улсад олон хужаа хитэрлээ шүү дээ. АСМ-ийн 17-гийн ихэнх нь дархан ирэхээр хамгаалагдсан байдгаа л гэсэн байна. Замын хөдөлгөөний шин дүрмээр хүүхдтэй хүн зөвхөн таксины арын судал хүүхдтэй үр дээрээ тэрвэрч явахыг зөвшөөрчээ. Такси гэдэг халтурчид хамаарахгүй. Улаанбаатарт хичнээн албан такси байдаг юм бэ. Олдос маш муу байх юм аа гэсэн байна. Татвар төлгөө болцгоё. Офшорчдоос төсөө бүрдүүлээч аа л гэсэн. Шатхууны үнийг хөрс үх нэмсэн байлгүй дээ л гэсэн ба. За энэ мөнгнөөс банк бус санхүүгийн байгууллага авсан байгаа. Нийтийг төрийн мэдэлд авмаар байна. Сайн уу хоёроо. Илгэний БЦ вирусын нэг вакцины нэг удаагийнх нь 5,000 төгрөг гэх юм аа. Зарим газар вакциныг үнгүй хийх юм аа. Энэ вакцины үнэтэй хийх ёстой юм уу гэсэн. За энэ вакцины чи 5,000 юм бэлээ. Халдвар төвчсөн судлалын үндэсний төв дээр хийгдэж байгаа. Нөгөө юуны вакцин уу? Тэгээ эхлээд шинжилгээг өгөөд БЦ вирусгүй бол вакцин хийлгэж байна. Энэ вакцин 10 жилдээ гэлүү 7-8 жилдээ гэлүү дархлаа үүсгэдэг л гэсэн мэлээ. Тэр шатхууны бүтээгдэхүүний үнийн асуултаар чинь нэг юм автомашинтай чагсаалт гэж юм болох гэдэг шүү дээ. Тий, одоо даваа хэрэгтэй болно. 11 сарын 5-нд. 11 сарын 5-нд. За тэгээд нөгөө нэг өчигдөр битээр тэр нэг захийг нь уншчихсан. Тэр бол төрийн үйл ажиллагааны эсрэг биш байхгүй. Нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлтийн эсрэг тэмцэл байхгүй. Өөрөөр хэлбэл би бол энийг хуулиар болгосон эрх гэж ойлгоод нийтэд танилцуулсан чинь бас одоо болтгүй. За. Бас болтгүй нэ. Өдөр утсаар ярьсан. Нийгмийг ямарваа нэгэн элдв жагсаалт цуглаан тэмцэлд урайлан дуудаж байгаа нэг хэлбэр мөнгө гэж тооцож байгаа юм дэрэг. Мэдгүй одоо үг хэлэх ийм эвлэлтэн нэгдэх одоо ямар ч эрх байхгүй бол дээрэс нь өнөөдөр нь байж байгаа нөхцөл байдаг. Би бүр пүүжэнийг дахиад хэлье. Энэ хүүхд тарах үйлчлэг юм. Энэ хэдэн тэрбум төгрөгөн дээр Монголын төр гард татсан. 3 тэрбум штэ. 3 гишүүний авгагийн компанид жижиг дундаас өгсөн зээлийн мөнгө байхгүй. 3 гишүүний. 3 айлын авгаад өгсөн. 3 айлын 3 их хурлын гишүүний эхнэрийг эрхлүүлсэн. Энэ мөнгөөр 3,000 хүүхдийн хувьцааг сольжиж байгаа. Ердөө л энэ штэ. 5.8 тэрбум байсныг л танаад 2.6 болохоор оруулдаг. Энэ зүрүүн дээрээс 3,000 хүүхд шууд энэ өдрөмжлөхөөс түлхүүлж байгаа. Би дахиад хэлье. Монголчууд олон юмар оролдохыг хүлээн зөвшөөрөөд байж чаддаг юм аа. Надаар оролдохыг заа яах уу гэд өнгөрөөж чадна. Ах トゥ ойр тойрон амт нөхдөөр оролдохыг чадна. Тэр битгийг миний идэх хоолноос халбагдаа цугтахыг бол тэснэ. Нэг л юм байдгийн шүү. Би хэлээд байгаа. Монголчуудын энэ бухимдал бол та нар компьютерийн араас цэцэргсэн улсууд гарч ирж чадахгүй мадгүй. Сэтгэл зүй бэлтгэгдсэн. Би дахиад хэлье. Болохгүй гэж хэлээ. Болохгүй гэсэн би хэлье. Үр хүүхдийнх нь идэх хоолоор оролдож эхлэхийг тэсдэг ийм эцэг ийм ээж байдгүй маа. Олон зүйлээр надаар оролдохыг би хэллээ шүү дээ. Насанд хүрсэн хинээрч оролдохыг бол тэсээд ээж болно. Хүүхдээр оролдож эхлэхэд бол харин энэ хөвгүүл юм руу хөдөлж ин доо. Энэ хандлагууд нь хард бүр бодохоор гондморс. 3 айлын авгагийн мөнгө штэ энэ чинь. Одоо яаж өнөөдөр бүр ийм сошиалор онгоо явж байна. Тэр жижиг дундаас зээл авч чадаагүй айлын авгаан нар чинь нөхрөө гэрт очихтан загнаад байна гэж. Одоо баасангүй гişүүм шиг өдөр жуулганы уралдаан дээр гişүүд яриад байна л. Жижиг дундаас зээл авч чадаагүй гişүүд очиад авгаагаараа загнуулж байна. Арчаагүй чи энэ айлын адилхан чамтай адилхан их хурлын гişүүн нөхрүүдийн тэрбумаар нь зээл аваад өгч яана авгаан нартаа. Чи яхаар авч чаддгүй. Одоо нөгөө авч чадаагүй загнуулж байна шүү дээ авгаа.
бид энд тэгэхэд ийм л юм яриа суугая. 3,000 хүүхдийн эрх ашгийг 3 тэрбум төгрөгөөр сольж байгаа тухай л ярьж байгаа. Жижиг юм бид өрөвдөлттэй юм. Одоо авилгатай тэнцэх газар чи орон нутагт ажиллаад байгаа юм л. Энэ засаг даргын нөөц хөрөнгийг замбраагүй зарцуулдаг асуудал байна дахиад. Жилд нэг засаг даргын дэргэдэхийн нөөц хөрөнгө гэдэг засаг даргын дэргэдэхийн нөөц хөрөнгөнд захиран зарцуулах хэрэгтэй 300 сая төгрөг байршдаг гэж байна. 300-аас дээш сая төгрөг. Авилгатай тэнцэх газраас энэ дэр бүр тодорхой мэдээлэл өгсөн бэл. Тэгсэн энийг яасан гэж хэлжээ. Бүр хөгийн байгаа шүү дээ. Ямар үед зарцуулах ёстой бэ гэдгийг нь энэ дэр бичсэн байгаа. Ньюс пресс дээр байж байгаа. Аймаг орон нутагт гамшигын эрсдэл үүсвэл гэж байгаа. Галт төмрийн давагдшгүй хүчин зүйл тулгарвал гэж байгаа. Зам даваа хаагдсан боогдсон ийм онц нөхцөл байдал үүссэн үед гэж. Манайхан яасан гэсэн чинь. Хотоос ирсэн тойргоос сонгогдсон гишүүнээ угтаж авахд 9 сая. Аймгийн дарга нартаа хүлээ авалт хийхэд тэрэнд зориулсан 4.4 сая. Бүр энэ 2017 онд улсын хурлын гишүүн тэргүүлсэн төлөөлөгчдөд зоог барихад 467 мянга. Нэг удаа хоод идэвхтэн. Энэ Баян Улгийн аймаг. Өөр аймгийн засаг даргыг хүлээн авч бэлэг дурсгалын зүйл гардуулахад 193 мянга. Улсын хурлын гишүүд сайд яамдын мэргэжилтнүүд хамгаалтын албан хэвлэл мэдээллийн ажилтнуудын хүндэтгэлийн зоог зочид буудал бэлэг дурсгалын зүйлд 4.4-с энийг уншаатай үлбэр утгагүй заяа. Зүгээр л энэ хоол хүлээ авалтанд л энэ мөнгнүүд явж байгаа. Гэхдээ тий бэлэгсэлтээр яад юм. Яах нь хамаагүй. Бэлэгсэлтээр яаж болно. Гэхдээ юу зарцуулах ёстой бэ гэдгийг чи энэ дээр тодорхой заагаад өгсөн юм байна. Бэлэгсэлт өгөх байсан ч бэлэгсэлт авах ёстой мөнгнөөсөө ав. Та энэ нөөц сангаас авч болохгүй байхгүй юу? Яа бэлэг авах гэж очиж байгаа шүү дээ. Чи ажил хийх гэж л очиж байгаа шүү дээ чи. За энэ төр чин дарангуулагч төр бий болчиход байгаа шүү дээ. Зэвсгэн зөрчлийн тухай хууль шүү гэсэн байна. Зөрчлийн тухай хууль чин ёстой нэр ард иргэдийн гард нь үнэхээр гав дүнг бий болгочод байна л д. Бензин арай хитэрч байна. Пүүжгийн унаад хямарч байна штэ. 76 нэрээ ард түмнээ туйлдуулж байна. Хүмүүс чинь нэг хэсэг одоо нэг прүс унж жаргадаг байсан бол одоо нөгөө жаргалан зовлон болоод эхэлж байна л д. Прүсээ хүртэл дийлэх. Прүсээ дийлэхэ болж байна л гэж. Тэмцэж нэгднэр шүү хүмүүсээ гэсэн байна. Бид нар сар бүр цалингийн зээлэнд хамгийн багадаа 1.8% хүү төлдөг. Гэтэл наад жижиг дунд үйлдвэрийн зээл авсан нөхөд зарим нь хүү төлдгөө жилийн 1% хүүтэй байх юм аа. Арай хитрхи юм аа. Жилийн 3% хүү битгийг л үндсэн мөнгөний эргүүлж төлөхгүй шүү дээ. Сарын тэг 125. Ёстой л дуусгаж байна бүж. Дээрээ яамта яамл гээл ингээл суух юм. Одоо энийг чи харуу өнөөдөр татвар төлөгч нөгөө чиний өчтөр ярьжсэн мэдээ чи энэ өнөөдөр мэдээж сайт дээр гараад ирсэн. Гөөгөв тэр. Татвар төлөгч таны тэтгэврийн мөнгө хаана байгаа вэ гэж. Хаана байгаа гэж бодож байна. За би чамд бүр гоё ярьж байна. 800 мянган төгрөгийн одоо чи тэр нэг 800 мянган төгрөгийн дундаж цалинтай иргэн 88 мянган төгрөгийг энэ нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа. Юунд дөө? Тэтгэврийн санд. Ирээдүйд тэтгэвэр авах гэдэг шүү дээ. Амхандаа чи тийм. Тэгээ улстай бас энэ төлөхстой тэтгэврээ төлж байгаа. 88 мянган төгрөгийг. За энэ дэр бүр ингээ тоогоороо байж байгаа. Одоо яасан? Энэ мөнгө өсөж байгаа. 96 мянга болж байгаа. Энэ онд нийгмийн даатгалын шимтгэлийн хэмжээ 1% нэмэгдснээр доржийн төлдөг мөнгө нэг жилд 96 мянган төгрөгөөр өсөж байна. Энэ 800 мянган төгрөгийн цалинтай яг л дундаж бидний үеийг л хилээд байгаа юм. Хилээд байгаа. За ингэснээр төр татварын хувь хэмжээг нэмэгдэх нэрийн дор доржийн хэрэглэнээс 260 мянган төгрөг чимээгүйхэн суйлж халааснаас. 260 мянган төгрөг. За ингээд тэр суйлах нь хамаагүй. Байж их хэвээр шүү. Өгж байгаа татвар. Гэтэл байхгүй. Одоо өндөр насны тоогсон ч. Одоо нийт хүн амын 10% нь ахмад настай буюу тэтгэвэр авж байгаа гэдэг. Энэ хүн амын 10%-ийнхаа тэтгэврийг өгөх гэж алаан болж. Гэтэл одоогоос 10 жилийн дараа гэхэд энэ 30% төгрөг. Монгол улс хөгшөрж явж байгаа орн болчихлоо. 2045 он гэхэд Монголын 5 хүн дутмын нэг нь тэтгэврийн настай бол. Ингээд юмнууд энэ. Гэтэл мөнгө нь байхгүй болсон. Энэ тэтгэврийн сангийн мөнгө байхгүй болсон. Төсөвтэйгөө холбогдчихсон юм. Утгаа хийсэн. Тэгээд одоо энэ дээр юу гэж ярьж ирэхээр зэрэг бүр амар ус. За эрхчил энэ тэтгэврийн мөнгө болвол төсөвт нэлийн ачаалт үүсгэхээр байна гэж. Та нар яах гэж авсан тэгвэл? Миний тэтгэвэр авах гэж төлсөн тэтгэврийн санд авэжсэн мөнгийг та нар яах гэж төсвийн цорхоогоо юм уу эсвэл хувааж идэх гэж хулгайлсан юм. Ичгүй тийм юм яриа сууж байна. Тэгвэл яах гэж тэтгэврийн сан байгаа юм? Одоо энэ хүмүүс ярина ингэж ийм болчихлоо шүү дээ. Ерөөсөө энэ нийгмийн даатгал төлж байгаа шимтгэлийг төлөөд байгаа шүү дээ бид нар чинь. Тэр мөнгөө төлөхөө болоод
байгууллагатайгаа гэрээ хийх юм уу яа тийм те. Би гар дээр тэдэн төгрөгнөөс алив ёо би татвар төлөхгүйгээд тэр мөнгө сар болго одоо 88,000 төгрөг аваачаад банкнд хийгээд авах юм бол ирээдүйд харин хамаагүй их мөнгөтэй болох юм байл шүү л гээд байгаа шүү дээ. Тэгээ энэ чих муухай буруу юм руу явж байна. Улсын яаж хөгж байна? Харин улсын яаж хөгж? Бид яаж уршаа явах? Төрдөө итгэх итгэл дуусчихаар тэгээд ерөөсөө энэ улс орн ч тэгэл хад мөрөгцөнтэй адилхан болт юм л. За нэвтрүүлгийн цаг дууслаа гэдэг дохио өглөө дөө. Хүүх. Болцсон уу? Миний анд арай л болоогүй байсан уу? Арай л болоогүй байсан. Яг гоё юмнууд ярих гэсэн. За. Болдгоо явах байна хариулагчдаа баярлалаа. 18 цаг 44 минут болчих. Угаасаа нөгөө олгогдсон хугацаа болсон юм байна. Тийм. Өнөөдрөөс эхлээд Монгол коммент нэвтрүүлгийг бас дэмжиж Япон мөрөнд орж ирж байгаа юм байлээ. За мэдээллийг нь дуулгаа танилцуулаад өгөрөө гэсэн өнөөдрийн дугаартаа амжсангүй. За ямар ч байсан эрүүл амьдралын эрч хүч 10 төрлийн ногоо ийм хандыг агуулсан байгалийн гаралтай ийм цэвэр бүтээгдэхүүн монголчуудын эрүүл мэндэд хувьсгал хийх гэж орж ирж байгаа юм байна. Энэ бүтээгдэхүүнийг бас үзэж, хэрэглэж, туршиж эрүүл мэндэд хөрөнгө оруулаарай гэж уриалж байна. Тэгээ бүтээгдэхүүний нэргээд ингээд бүр үр тариа буудаа гэд бүх зүйлээр ингээд танилцуулгыг үлдээсэн. Өнөөдөрт амжсангүй. За. Одоо өөр явах хурдан дуусахгүй загнуул ноёлоо. За өөрийгөө айл та. За. Монгол комментэд нэгтгэе. Та энгийн цагаан будаа эзсээр л байна уу? Тэгвэл энгийн цагаан будааг илүү тижээлэг, илүү амттай болгох энэхүү бүтээгдэхүүнийг санал болгож байна. Япон улсад үйлдвэрлэсэн энэхүү бүтээгдэхүүн нь будааг илүү тижээлэг, илүү эрүүл мэндэд тустай болгоно. Ширхэг бүрэн шим тижээлтэй. Хаяж комментийн дэлгэнд өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Уран мэт цэцгийн тос. Дэж брэнд. Bio Home харшил үүсгэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрээ. Шинэ бүтээгдэхүүн худалдаанд гарлаа. Махын бэлс хувьцаат компани. Цэл ховхолж уушиг цэвэрлэн зөвгийн балтай коплет сахаргүй диакоп ханятнаас хагцсан Тааламжтай мэдрэмж Итали чанар Dermomid брендийн шампунь 3790 төгрөг сансрын бүх салбараар. Candy цахим мөнгө Монгол банкар зөвшөөрөгдлөө. Макарон гэрүүлд тохиолдсон юм. Ээжээ, би аяг тавгаа угаачихъя. Үй, Би лав чиний оронд байсан бол энэ туслыг үлдээхгүй хэрэглэнэ. ээжээ, ийм жаахан штэ. Гэхдээ ямар их хүчтэй гэж? Хөөсний хүч Fairy илүү өдгөн болсон учраас 2 дахин олон савсуулгыг угаана. Fairy 2 дахин олон цэвэрхэн савсуулга. Интернеттэй амьдрал илүү хялбар. Та 4000 9000 төгрөгийн картаар цэнэглээд 3 ГБ, 5 ГБ нэмэлт датаг бэлэн даваарай.